нийтэр тэмдэглэх баярын болон тэмдэглэлт өдрүүдийн тухайд хэл үндэсний бичг соёл номын өдрүүд 5 болон 9-р сарын 3-р 7-р өдрийн бямба намгарч гэж тусгасны дагуу энхүү өдрүүд албан ёсны тэмдэглэлт өдөр болсон юм а. Энэ удаагийн номын баяр нь өнгөрсөн жилүүдтэй харьцуулахад өргөн хүрээнд ариун онцлогтой болох нь Орсын уран зохиолын чиглэлээр ажилдаг гадаадын орчуулагч хэвлэлийн ажилтнуудыг дэмжин тэдэнд зориулсан бусадгийн тусламжийн тусгаа системийг боловсруулж ирээдүйд үeté чадварлаг залуу орчуулагчнарт тодорхой уран зохиолын номыг орчуулж хэвлүүлэхтэн бусадгүй тусламж олгодог зөвхөн Орсын төвөгийн олон улсын төвшөнд өндөр нэр хүндтэй энэхүү байгууллага нь Улаанбаатар хотноо явуудах нь энэ жилийн олон улсын номын баярын хүрээнд хід хит хідэн төслүүдийг хэрэгжүүлэх юм а Өдрийн мэнд. Бид энэ удаад Монгол, Орос бүгд найрамд хятад ард уулын утга зохиолын судлаачдад болоод орчуулагчдын хамтарсан эрдэм шинжилгээний хурлыг зохион байгуулна. Алива утга зохиол урам зохиолын бүтэйл тухайн улс орныхоо тухайн цаг үеийн амьдралд тохиолдож буй алива зөрчилдөн асуудлыг девшүүлсэн өөрийн тусглаа олсон байдаг. Манай хоёр орны зохиолчдын хувьд Орчин цагийн утга зохиолал туурихад тухай үндэстэнд ямар асуудал тулгарч байна ямар зөрчилдөөн байгааг олох хэрэгтэй. Учир нь зөрчилдөөнгүй бүтэйл гэж байхгүй. Бүтэйлгүйгээр зөрчилдөөн шидэгдэнэ гэж байхгүй. Тэгэхээр бид дугау ширээний хилцүүлэг хийх үеэрэ эдгээр асуудлыг утга зохиолын аргаар хэрхэн илэрхийлдэг юм бэ гэдгийг хилэлцэж туршлах солицох юм. Миний хувьд үзгегнэгт Монголынхаа уран бүтээлчдээ үндэстэн хоорондын харилцан ойлголцлыг олохын тулд өнөөдөр бид аль чиглэлд хамтдаа алхаж, аль чиглэлд хамтдаа орчин цагийн бүтээлийг бүтээх вэ гэдгийг хилэлцэж байна. Монгол улсад анх удаа олон улсын орчуулагчдын хурлыг явуулахар төлөвлөж байна. Тус хурлалд Оросын холбооны улс болон Монгол улс бүгд найрамдах хятад ард улс зэрэг орнуудаас утга цохоолын орчуулагч нарыг уран оролцуулахар хэлцэж байна. Энэхүү хурлаар утга цохоолын орчуулагч, хэлний нийтлэгч, зохиолч, шүмтлэгч нар Оросын уран зохиолыг гадаад хэл рүү орчуулахад тулгумдаж буй асуудал, хэдийн төлөвлөлтлөр ярилцаж байна. Тодорхой бол Орсын орчин үеийн уран зохиолын орчуулга бусад улс орнуудын утга зохиолын орчуулгад ямар байр суурь эзэлж бэ? Орс хэлнээс бусад гадаад хэл рүү, бусад хэлнээс орс хэлнээ уран зохиолын бүтээлүүдийг хөрвүүлэхэд технологид, ёрөнхий ба онцгой бэрхшээлүүд утга зохиолын орчуулагчийг анхлан бэлтгээд баримталж бий. Орчин цагийн Орсын болон бусад гадаад орнуудын туршилгыг гүндин эિલ્тгэлүүд тавигдах юм а. Аа, бид Монгол руу ирсэн. Арслан халбаоны улсын орчуулагчдын хүрээлэн өнгөрсөн жил Монголд анх удаа Монголын номын баярт хүрлцэн ирж байсан. Харин энэ жил хоёр орны хоорондох соёлын харилцаанд ямар дэвшилт гаргаж болох вэ? Ямар шинэлэг зүйлийг би болгож болох вэ химийн бодсны эцтэй энэ жил бид хид хідэн уран бүтээлийн төслийг хэрэгжүүлэхээр ирсэн өнгөрсөн жил зөвхөн зохиолтд ирж байсан бол энэ жил орсын албооны үлд нэр хүндээ утга зохиолын орчуулагчд болоод утга зохиол захоул судлаачид авчирсан. Инг гээд сонгодог хүүхдийн уран зөгнөлт эрдэм шинжилгээний чиглэлээр бичдэг цохиолтойгоо ирсэн. Орсын утга цохиолыг сонирхогч ерөнхий боловсролын сургуулийн сурагчид оюутан залууст мөн мэрэгжил нэгт. Монголынхоо цохиолч дун хөрвүүлэгтдээ уулзна. Инс нэр бид цаашдаа олон зүйл төр хамтран ажиллах боломж төр үт хаалх нэгтэн гэж үзэж байна. Хурц 3 орны утга зохиолын нэрт орчуулагчд дун хөрвүүлэгчд Монголыг сад бэлэг гүш нар оролцох энхүү хурлыг Монгол улс дах төлөөлөгчийн газар Монгол улсын эрдмийн их сургууль хамтран эрдэм таврт эн бэм гарахт явуулах гэж байна.